Хай. ертөнцөө яаж байна? Өнөөдөр болохоор энэ тас мом мэдэх нэ. За мом. За өнөөдөр болохоор ертөнцийн гэртээ хэрэгэлдэг агаар жуулчдын тухай танилцуулахаар боллоо. Тэгээд ертөнцийн энэ агаар жуулчдын хэрэгэлдэг харж байна уу? Харагдчихэв. Тийм энэ хагаар жуулчдыг хэрэгэлдэг. Тэгээд яагаад ийм хагаар жуулч хэрэглэж авсан бэ гэдгийг түр танилцуулъя л да. Тэгээд мөмө эдгээр өөр. ертөнц өнгөрсөн жилийн хавраас ахуулаа. Хүсээ. Хавраас ахуулаа. Энд дэрийг хийх юм байна. За юу дэг өгөхүүлээд ирлээ. За тэгээд өнгөрсөн хавар яасан бэ гэхээр ертөнц айгүйх ханаад хүрээд тэгээ ханаад баг ерөөсөл үйлдэнгээ тасрааг байхгүй юм. Тэгээ ертөнц нэг ханаад төрөхөр яадаг гэхээр цээжин дуурайд айгүй тийм цэртэй тэгээ цээжин дуурайд тэгээд нэг гайг болцснаа тэгээл ахаал ханаад хүрээ тэгээд захгүй тэгэхээр одоо яад юм бол тоо гэл хүмүүс асуугаал солонгос интернет дээр хайгаад гисэн чинь өрөөний температур айгүй чухал гэдгийгс аахгүй. Тэгээ өрөөний температур өөрөө 50-аас өрөөний температур тэгээд өрөөний агаар өрөөний чийгшил айгүй чухал гэд. Тэгээд өрөөний чийгшил нь 50-аас 60 байх хэвээр. Өрөөний чийгшлээ ингээ хит хуурайч юм хит чийгтэй байх юм бол хүүхдүүд бас амархан ханаад түрээд хуурай ханаагаад байдаг гэдэг. Тэгэхээр өрөөнийхөө ертөнцийн өрөөний юу чийгшлийн хэмжээд үзсэн чинь бүр 50-60 хүрэхгүй айгүй хуурай 20-30 илүү та. Тэгэхээр тийм чийгшүүлэгч аваад хэрэгэлсэн байхгүй. Тэгээд тэр чийгшүүлэгчээ цэвэр ус хийгээд тэгээд ингээд чийгшүүлэнгууд ууршуулангууд өөр ингээ өөрөө агаартай болчихдаг. Тэгээд чийгшчихдэг. Тийм байсан юм. Тэгээд дээр нь одоо би тэр юугаа үзүүлээ л да. Дээр нь одоо зүгээр ингээд энэ чийгшүүлэгч ахгүй юу? Одоо зөв би дээр нь ингээд усаа хийцэн байгаа даа. Ус хийцэн. Тэгээд энэ чийгшүүлэгч болохоор нэг миний илсэн байгаа тэр докторагийн юу ахгүй юу? Чийгшүүлэгч нь барахаар ингээд хийсэн ус нь ингээд агаарчдаг. Тэгвэл ингээд чийгшүүлэгч бас ингээд хажуудаа тавчлуур нянгууд энэ өөрөө шүн ингээд их ихтэй шүн асааж байгаа юм чинь. Яасан миний хоо? Шүн асаахаар гэрэлтэй хэрэгтэй гээд ингээд ийм олон төрлийн өнгөтэй гэрэлтэй. Тэг ингээд чийгшдэг. Тийм бага. За тэгээд дараа одоо энэ агааржуулагч ууршуулагчсанд болохоор ийм байлын гаралтай ийм тоснууд essential уйлуудыг хідэн тусах юм бол өөрөө ингээд цэвэрлээд бас тийм байлын гаралтай тийм агаар нь өрөөгөр дүрэн ингээд тардаг гэх. Тэгээ би энэ доторыг энэ миний одоо хэрэглэж байгаа болохоор ECR peppermint гэхгүй энэс гадна олж зөндөө юм байх юм билээ. Тэгээд энэ ECR peppermint хоёрын ач холбогдолтой яаж гаргадаг, яаж хэрэгэлдэг тэр тухай ертөнцийн имээ тайлбарт өгнө. Бол ерөнхийдөө юм амьсгалын замын өвчнөд аягүй сайн ургамлын навчнаас гаргаж авсан тийм ургамлын навчаараа амьсгалдаг шүү дээ. Тэгэхээр peppermint энэ манайхан бол гаа гэж хэлээд байгаа шүү дээ. Батраас гаа гэдэг. Энэ гааны төрлийн ургамлууд болохоор ерөөсөө яг амьсгалын энэ замын тэр амьсгалын эртнүүдэд маш сайн байдаг. Ялангуяа хамар битүүрх ч юм уу, тэгээд ханиаднаас болоод бас хамар битүүрх эсвэл аллергинаас үүсэлтэй хамар битүүрх. Тэгээд бактери, астм тэр энэ өвчнүүдэд маш сайн. Бронхит. Тэгээд тэгвэл амьсгалж ийж дараа нөгөө нэг амьсгалын зам чөлөөтэй үйжээс ирүүлээш. Тэгэхээр peppermint маш ялангуяа үлийн үлрэлт Монгол шиг агаар мутаа бохор газарт бол маш сайн. Яг өвөн бол яг ингээд хэрэгэлдэг л те. Миний хөдөлгөөлөөр ерөнхийдөө ингээд нэг туслыг хэрэглээд ингээд өнөрлөж хэрэгэлдэг л те. Юудаг юм шүү дээ. Юудаг өнөрлөөрэй за. Гэтэ ингээд үдийн тагалж хэрэгтэй яагаад. Гоё юм аа. Яг тэгвэл энэ өдрөө орол хорсож болцсохгүй тань үднээс нулимс гойцдаг. Амсгалтай. Ингээд татаад 2-3 удаа. Тийм ээ. Ингээд татаад тэгээ бас нэгтлийнхаа хамрын нөхийг тагалж агаад
Энэ тэгээд байна уу? Ингэж хэрэглээ. За тэгээ ялангуяа бас энэ хүзүү энэтэй төрхөөл бас хүзүү өчтөг хүмүүс гэсэн. За гол нь агарын бохирдлоос хамгаалах зорилгоор бид нар гэхдээ миний бодлоор зүгээр бас шөнө их хэрэглүүл энэ нөгөө нойр сэргэж болцсохгүй байхгүй. Тэгэхээр орой унтахаасаа өмнө гэрийнх агаарыг айгуугаа цэвэршүүл тийм тул тэгэхээр зөв миний бодлоор нэг хүн зүгээр ингээ ганцаараа хэрэглэсэнд орвол агаар жуулагч гэдэг хэрэглээ. Тэгэхээр нөгөө агаарт байгаа бактерийг аюул савсдахж өгдөг. Агаарт байгаа бактерийг устгаад агаарыг цэвэршүүлж өгөөд юм юу гэдэг гоё юм сэрүүн цэвэр юм агаарт болгож өгдөг. Тэгэхээр яг хуу янз янзлтай бид нар бас хэрэгжилж байгаа хэрэглэнээс шалтгаалаад жишээлбэл энийг эхний үед бол зарим хүмүүс аюул мэдрэмтгийгээр хүлээж авдаг учраас хоёр тусалж юм уу. Тэгэхээр энэ чинь жижиг нэг өрөөндөл зориултаа шүү дээ. Тэгэхээр аюулгүй том байранд ингэж явал болохгүй тэгээд хүүхдийнхээ орны оролцоо ч юм уу. Тэгээ энэ ингээд заалгахаар нөгөө гэрэл насаад 4 цаг ажилладаг шүү дээ. Тэгэхээр зөв миний бодлоор юм л да орой ажилласаа ирээл за 6 цагт ч юм уу 7 цагт ч юм уу тий 6 цагт ирээд нэг 9 цаг хүртэл 3 цаг peppermint тийм үү эсвэл энэ easy-ээр айгуу сайн яг гэвэл easy-ээр энэ нэг blend тасахгүй peppermint ч мал single дан тас шүү дээ. Easy-ээр болохоор холимог тас ямар тас гэхээр энд лавандер орсон, мелалука орсон байгаа, эвкалипт орсон байгаа. Тэгэхээр юм холимог таснууд болохоор айгуу олон төрлийн сайн тоснуудыг нийлүүлээд илүү юм олон үйлчлэгээтэй сайн тос орсон байгаа хгүй. Тэгэхээр жишээлбэл бид нар одоо ингээл мелалука аваад эвкалипт аваад бид нар ингээл таснуудаа тус нь хийсэнд орвол блендлээд аваад явал илүү хямдхан бөгөөд сайн тусдаг. Тэгээ ялангуяа Монгол шиг надлан бол бид нар энийг ер нь ертөнцид энийг л айгүйх хэрэглээл өнгөрсөн өвлийг давсан шүү дээ. Тэгэхгүй бол ертөнцид бас амар хөвддөг гэсэн тий. Бас игээл хөхрөөл холаа мөн боогоол имлэг яваад. Тэгэд яг бид нар энэ хаарж жуулагч чинь тос хэргэлдэг цагаас эхлээд имлэг яваагүй шүү дээ. Имлэг твтэйггүй тий. Тэгэхээр энэ нөгөө дотор чинь нэгдүгээр тайвшруулах орсон байгаа. Яг бол хүүхд амьсгалын зам бачуураад ирэх үед 50 байдлаа алдагддаг. Тайвшруулагч орсон байгаа. Өрөвслийн эсрэг мелалука орсон байгаа. Тэгээд эвкалипт бас яг амьсгалын замын лиг чөлөөлж өгдөг. Бүгдээрээ энэ тос нь бүгдээрээ дандаа бактери эсрэг, вирус эсрэг гэдэг байхгүй. Тэгэхээр энийг яг би тэгж одоо багаас нь эхлүүл зүгээр тий. Эхлээл нэг туслаар хийж үзээд онцон мэддэхгүй бол хоёр туслаар яг тэгвэл гэр бүлийн шиг бид нар дөрвөлээ байлгахад гэр бүлийн дөрвөн гишүү өөр хүлээж авна шүү дээ. Тэгэхээр яг багаар дасгах байдлаар шууд их хэмжээгээр хэрэглүүл ер нь ямар ч юм бас сөрөг нөлөө үзүүлж болзошгүй шүү дээ. Тэгэхээр миний бодлоор зүгээр дээд нь 5 тусал зүгээр гадаад тэ Америк хүмүүсийн хэрэгжилж байгааг харах юм бол ингээл төрөл төрлөөс 5 туслыг гэл ингэдэг. Тэгэхээр надад болохоор мелалука 5 тусал, лавандер 5 тусал гэдэг ингэж хэрэглэсэнд орвол easy-ийг дангаар нь аваад 5 туслаар ч юм уу тэ дээдл нь би бол зүгээр дээдл нь 5 тусал байвал хангалттай гэж бодож. Энэ чинь 500 мл шүү дээ, 500 мл. Эсвэл easy air байхгүй тохиолдолд peppermint-аас хэрэгжилж болж байна. Тэгээд peppermint-ийг ялангуяа өдрийн цагаар ингээд агаараа хэрэг боломжтой гэртээ өдрийн цагаар байдгүй л үдээс өнөртүүлэх юм бол агаар маш гоё цэвэрлэгдэж байна. Би тэр үйлсэн шүү дээ 6-аас 9 цагийн хооронд peppermint-ийг хэрэгжилчихэд тэгээ агаар аягүй гоё цэвэрлэгдсэний дараа энийг банк хэрэглээд нойр хүрхээ болчих واخгүй. Гэрэл шинж унтахгүй юм болно шүү дээ. Тэгээд 9 цагаас гэхэд амраачаад диффузер амраачаад энэ дээрээс нь хийж бас болно шүү. Заа энэ дээрээс нь усаа нэмээд энэ 4 цаг ажиллах учраас усаа нэмээд лавандер хийвэл айггүйсэн. Хэрэг гэрт маань бүр ийм нойр муутай хүн байвал энэ усыг өштэй хэрэглэхгүйгээр авчиж болно. Аваад ахиж цэвэр усыгээд лавандер нойр муутай тийм нойр гүтэлд орсон байвал лавандер яаж болох ийм хажуураа бас айгүй сайн тос юм. Нойр хүмүүс маш сайн тайвшруулж унтуулдаг юм тос. Ялангуяа нөгөө одоо сэтгцийн хямралд ороод сэтгэл зүйн хямралд ороод бүр нойрг болцсон тэр хүмүүс лавандраас илүү мацурам айгу хүчтэй нөлөөдөг. Хүүхдэд бол лавандер айгу сайн. Тэгээд нөгөө бид хөөсөж усаа аваад тавьчихна. Тэр усыг өштэй яаж хэрэглэж болох вэ гэхээр маргааш өглөө ч юм уу тэд хүмүнд ус хийгээд нөгөө уснасаа хийгээд хөлөө дүрх юм бол хөлөө хүлээг айггүй сэргээж бүтэн өдөр цайг ус гоё тийм сэргэлэн байлгаж өгдөг. За лавандер ер нь хүүхэд ямар нэг өвчин тусаад 50 биш болох хамгийн түрүүнд тэгэхээр хүүхэд тэгэхээр нөгөө энийг болохоор одоо жишээлбэл энд
юм байж тий. Lavender easy air хоёр ингээд хүрхэлээр ингээд авч болж байна. Тэгэхээр хүүхдийнхээ хөлийн ууланд түрхээд easy air гэсэн хөлийн ууланд нь түрхээ зүгээр. Яг тэгвэл хөлийн ууланд бүх хэрэгтний мэдрэлийн зэгүүд гэдэг учраас хөлийн ууланд нь түрхээд. За тэгээд хүн болгонд дэжтэй. Ялангуяа lavender peppermint хоёулаа айгу халуун бууруулдаг аюу сайн юм тос штэ. Ялангуяа lavender ингээд хүүхэд болохоо өөр юм билээ. Миний бодлоор lavender болохоор ертөнцийн халууныг буулгахгүйсэн. Тэсэрнэ peppermint их онцгой сонин тос байгаа юу гэхээр халуурч байгаа хүний халууныг буулгадаг эсвэл бүр халангуу одоо бүр биеийн хүүт өргөд гэдэг хүмүүс байдаг шээ. Тим хүмүүсийн халууныг өсгөж өгдөг юм гэж шийдтэй таасаа. Тэгээд би ертөнцийг халуурах үед lavender хэрглэж үзээд халуун сайн буухгүй усан дотор peppermint-ээс 2 туслыг хийгээд жохон төвөнд тэгэн готлаа хүүгийнхээ хөлийг дүрээд тэгээд хөлийнх нь ирээн болчихсон дүрээд тэгээд дараа тэр алчуур тэр дотор нэг алчуур тэр усан дотор нь алчуур нь орж хагаад тэр алчуурын толгой дээр нь тавьж явах үед халуун аюу сайн буужсан. Тэгээд би халуун буулгахад ертөнцид peppermint аюу сайн юм байна. Тэгэхээр нөх хүн хүний биеийн онцлогоос шалтгаалаад миний хувьд lavender халуун буужж байгаа байхгүй. Тэгэхээр ертөнцийн хувьд бол peppermint бас аюу зүгээр. Peppermint орсон те peppermint lavender олон тос орсон. Эмээ хөлтөнд тос түрхэдэг. Эмээ тос түрхэдэг. Сүч. Өсөх зүйл эмээ. Яг түрхэдэг юм уу? Тэгээ цаа хөлөө. Амар сайн түрхэдэг. Юу түрхтэй? Энэ easy air түрхэж байгаа easy air. Цаа хөлөө. Эмээ тэгээ юу яаж вэ? Мэдсэн жоох peppermint тоолгоо. Тийм өөр ийм мөрөд ой тий. Миний үг хараа плиз. За. За чи өнөрч. Го. Өнөртөө. Өнөрлөө. Энд нэмэн. Энэ сая шумал хатсан хаагас. Шумал хацаад энэ таван дээр. Ой. Миний үгээс арай л амар хатсан чи. Оо яа болгоцсон биш үү? Нэг сайхан залуу ус. За. Өөр төрөх байгаа юм. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө яг тэр бронхит тэмдэр нь хөдлөө тийм үед болохоор яг ингээд түрхээд хөлийнх нь ууланд хүүхдийн ер нь хөлийн ууланд түрхэх хамгийн сайн шүү. Хөлийн ууланд түрхээд тэгээд ааржуулагчтай хийгээд гэх юм бол агаар замын янз бүрийн тэр бохирдлоос үсэлтэй агарын бохирдлоос үсэлтэй хүчнүүд бичлэн сэргийлэх. Тэгэхээр би бол зөв тийж бодсон л да. Өвдцэн хойно мэдгийх биш тий. Өвдөхөөс өмнө байнга агаржуулагчтай цэвэр тос хийгээд одоо тос агаарыг цэвэршүүлээд юм амьсгалын ер нь ихэнх өвчний үүсэл дандаа ихэнх өвчин амьсгалын замаас үүсдэг шүү дээ. Тийм. Амд их биш үү? Тэгээд амьсгалаа татаад минийхөө тэгээд өөс манай хөтөл ингээд тоглолт гэж. Миний ер нь ажицын хоёулаа тасанд аягуулсан тий алуу. Өнөрлөө юм яа. Харин тий. Би өнөрлөө тий. Юу тий үеж нэмэх юм уу та? Гага юм. Юу заяа та? Тэгээ массаж хийдэг цаа гаврын. Юу төрөх байгаа? Lavender төрчих. Уаа түгээдаа. Тийм ээ. Стокай. Болов тийм массаж хийдэг цаа. За тийм массаж хийгнэ ёо хөлний. Тэгээ массаж хийж байгаа. Нэг өвдөж болохгүй шээ цаа. Тэгээ. Төрөх юм уу? Тэгвэл минь хамтан жоохон төрөхөд өчгөө. Хийж байгаа. Миний тархлааны тосч байдаг. Окей. Энийг болчихсон. Ямар юм бэ? Тий. Тархлааны. Яа чи нэг юм. За.